爷爷60岁了，但是看起来一点儿也不老。Өвөө 60 настай ч огт хөгшин харагддаггүй. 过生日的时候，我收到了很多礼物。Би төрсөн өдрөөрөө олон бэлэг авсан. 这个房子差不多有300年的历史了。Энэ байшин бараг 300 жилийн настай. 女儿的脸圆圆的，很可爱。Миний охины царай бөөрөнхий, маш хөөрхөн. 水果的东西要多练习才能记住。Та сурсан зүйлээ санахын тулд дасгал их хийх хэрэгтэй. 同学们，下面我们开始做练习。Оюутнууд аа дадлага хийж эхэлцгээе. 这辆车是我新买的。Энэ машин бол миний худалдаж авсан шинэ машин юм. 我们经常在网上聊天。Бид ихэвчлэн онлайнаар чаталдаг. 我对他了解得不多。Би түүний тухай сайн мэдэхгүй байна. 我跟邻居们的关系非常好。Би хөршүүдтэйгээ маш сайн харилцаатай. 我哥哥在中国留学。Миний ах Хятадад сурдаг. 我在你家楼下等你。Би чамайг доод давхарт танай гэрт хүлээж байя. 春天来了，树和草都绿了。Хавар ирлээ, мод өвс ногоорч байна. 我们学会骑马了。Бид морь унаж сурсан. 我马上就到学校，你再等我几分钟。Би удахгүй сургууль дээрээ очино. Намайг дахиад хэдэн минут хүлээж байгаарай. 经理对他很满意。Менежер түүнд маш сэтгэл хангалуун байна. 这个帽子太小了，要大一点儿的吗？Энэ малгай хэтэрхий жижиг байна, том малгай байна уу? 这张桌子有2米长。Энэ ширээ нь 2 метр урт юм. 面包已经卖完了。Талх аль хэдийн зарагдаж дууссан. 服务员，我要一碗面条。Зөгч өө, би нэг аяга гоймон авмаар байна. 我明白你的意思了。Би таны юу хэлэх гээд байгааг ойлгож байна. 他说得很明白，我懂了。Тэр үүнийг тодорхой хэлсэн, би ойлгосон. 你手里拿的是什么？Чиний гарт юу байна вэ? 我奶奶住在北京。Манай эмээ Бээжинд амьдардаг. 我家在火车站的南边。Манай гэр галт тэрэгний буудлын урд байдаг. 这个题很难。Энэ асуулт хэцүү байна. 他要离开了，我很难过。Түүнийг явах гэж байгаад би харамсаж байна. 我儿子现在上三年级。Миний хүү одоо гуравдугаар ангид сурдаг. 妈妈50岁了，看起来还很年轻。Ээж 50 настай ч залуухан харагдаж байна. 树上有很多鸟在唱歌。Модонд олон шувууд дуулж байна. 学生们学习很努力。Оюутнууд хичээлдээ маш их хичээдэг. 我们决定明天去爬山。Бид маргааш явган аялал хийхээр шийдсэн. 盆子里有鱼，请吃吧。Тавган дээр загас байгаа идээрэй. 这个月我胖了5斤多。Энэ сард би 5 фунтээс илүү жин нэмсэн. 他穿着一双黑色的皮鞋。Тэр хар сахиун гутал өмссөн байв. 爸爸爱喝啤酒。Аав шар айраг уух дуртай. 你的普通话说得很好。Чиний мандарин яриа чинь маш сайн байна. 我其实不太了解他。Би түүнийг тийм ч сайн мэдэхгүй. 我觉得这个问题很奇怪。Энэ асуулт надад их сонин санагдаж байна. 今天我骑自行车去学校。Өнөөдөр би сургуульдаа дугуй унаж байна. 各位乘客，飞机马上就要起飞了。Эрхэм зорчигчид оо онгоц хөөрөх гэж байна. 他把这件事儿说得很清楚了。Тэр үүнийг маш тодорхой хэлсэн. 秋天最舒服，不冷也不热。Намар бол хүйтэн ч биш, халуун ч биш хамгийн тухтай улирал юм. 姐姐的穿着漂亮的裙子。Эгч маань гоё даашинз өмссөн байна. 我要先写完作业，然后再看电视。Би эхлээд гэрийн даалгавраа дуусгаад дараа нь зурагт үзэх хэрэгтэй. 我们热情地欢迎客人。Бид зочдыг халуун дотноор угтан авлаа. 你认为他会来吗？Тэр ирнэ гэж та бодож байна уу? 这个同学学习很认真，很努力。Энэ ангийн хүүхэд маш нухацтай, маш шаргуу суралцдаг. 这个问题很容易回答。Энэ асуултанд хариулахад хялбар байдаг. 如果你去，我就和你一起去。Хэрэв чи явбал би чамтай хамт явна. 下雨了，别忘了带伞。Бороо орж байна. Шүхэр авчрахаа бүү мартаарай.